Ардс намын гишүүдлэх 3-3 байнгын хооронд бид нэгч байнгын хоорондын гишүүн биш. Аргаа болоод одоо юу гэдэг нь хууль зөрчөө хүч төрөөд тангараг өргүүлэх гэх юм өөр хангаан хоёр гишүүний тангараг өргүүлэх ийм ажил зохион байгуулалт нь аргаа бараад бид улсын хурлын чуулганы үүдэн хааж буйдантаа суулт хийжсэн. Гэхдээ л өөр хангаан хоёр ороод ирсэн шүү дээ. А өнөөдөр тэгээ яаж вэ? Өнөөдөр бид эрх баригчд нь асуудлаа шийдэж чадахгүй өөнөөсөө болоод тийм эвгүй байдалд орохоор эвгүй байдлаас гарахын тулд чуулгана хурдан хаадаг завсралдаг асуудлыг шийдэж чадахгүй болохоор тий хууль зөрчдөг ийм л одоо ил цагаандаа болцсон ийм байдлаар л эрх баригчд маань зүхтдэг нөгөө бид хөөдөл ийм л байдлаар их урлын чуулган өндөрлж байна 26-лаа байсан бол 30-лаа боллоо ингээд өгөх юм болс өнгөрсөн 4 жилийн Монгол Ардын намын бүлгийн үйл ажиллагааг би бас амжилттай гэж дүгнэнэ. Заун байв. Кинон байв.